Everyone. Тэгэхээр залуусаа, би нэг гоё юм хийж гин өнөөдөр. Надад нэг удаа чанга хийсэн агаын хүү би сайн заавал бро. Тэгээд хүмүүс яагаад орж болохгүй байгаа. Хөл оргийн татах боломжгүй юм уу гэсэн. Тэгээд би яаж ордгийг та нарт харуулна, бас заагаад өгчээ. Дод. Тэр хүмүүс. Тэгээ та нарт ямар ч байсан нэг Minecraft, тэгээд Minecraft байх хэрэгтэй. Ямар ч хийж болно. SP Chunk FS гэж хайна. Яг энийг энэгүй нь орно. Хэдүүл өмнө гэсэн. Гэхдээ би тэр бичлэгийг устгасан. Яг гэхээр та нар шүүмжлэл бичижсэн. Тэгэхээр нь би устгаж эдэн эдэрт бүр сайн заагаад өгчөөд тэгээд бид юу гэх юм харнаа. Тэгэнгүүт эндээс аль руу нь оруулчих болно. Ямар ч. Тэгээд орно. За, мэдээж 1 цаг 17 дээр байгаа. Минийх. Та нар за, тэгээд Minecraft Terraria маань бол 1 цаг 14 дээр байгаад байгаа. Гэхдээ энэ маань ингээд яг 1 цаг 17 шиг харагдахгүй байгаа. Чи яг 1 цаг 17. 1 цаг 17. Тийм, зүгээр ийм бол. За, шинэ юмнууд гарсан юм биш тус. Манай моментс. Тэгэхээр миний үе устчихсан байна. Тэгэнгүүт Adventure эхэлж байгаа ч энэ рүү яаж ороод яаж яах ёстой юм бэ зааж өгнө. Одоо за, тэгэхээр орно. Voice on drone. Дэч туслах хэрэгтэй. Би бичлэг хийх гээгүй. Гэхдээ би тоглох. Яг плеерээр ороход гэнэр хүний сервер рүү одоохондоо орж байгаа. Нэг за, let's go гэж орж байгаа. You want play. За, тэгэхээр энэ манай тоглох map байна л да. Player нэг болох хэрэгтэй. Нэг Mining speed энэ 6 чинь яг би энэгээр шүүж эхлүүлэхгүй л дээ. Тэгэнгүүтээ ийшээ орно. Тэнгүүт free. Тэнгүүт ийшээ оронгуут. Start game. За, ийм учраас энэ дээр бол дэлхийн 9 сарын хугацаанд коронавирус болохоор төлөө вакцин зүүлтийн дагуу вакцин зүүлтийн бүрийн тундаа хамруулаад. Тэгэнгүүт энэ start дээр дарна. За, ингээл болоо манайхаа. Энэ сервер энэ үеийг нь сольж болохгүй. Тэгэхээр манайхаа ийм талархан та нар тэгээд тоглооч хүсэж байна би. Тоглохыг хүсэж байна. Тэгээ бас би өөр нэг World хийгээд бас тоглох гэж байгаа одоо. Уг би нэг сервер юу нээсэн байсан юм. Яаж яасан бол? Minecraft дээр яасан бол? За, миний ганц pack байсан. Юу алга болчих. За, ямар ч байсан ингээл манай бичлэг ингээл дуусч байна..